Энэ удаагийн бичлэгээр Midnight Flight, шөнө дундын нислэг гэдэг ийм тоглоом тоглох гэж байна. За, энэ тоглоом болохоор одоо story тэй тоглоом билээ. Түрхэн зур орж үзсэн. За, олон юм яриад авах уу? Шууд юу бичлэгэндээ орцгооё. За, шууд оръё. Орчхоод эргээд уулзцгаая. За, ороод ирсэн чинь нэг юм болж байна. За, энэ маш анивчсан гэрэлтэй болон за юу цочоох биш үү? Цочоох юм биш үү манайхаа. За, найзуудаа хүлээ гэж байна. Зүүн Оо, зүүн. Ваа. За, нэг такси. Таксигаар ингээд за. За, ингээд битээ буугаад ирж байгаа. За, шөнө нэг. За, энэ эхний өдөр. Вау. Тэр энэ юу бо шөнө дундын нислэг биш юм бэ шүү. Хм? Аа, за. За, хөө. За, шинэ ажил яасан юм. За, та надаа нэг rollers, хуучирсан rollers асаах хэрэгтэй байна. Статик. За, red rollers. Аа, rollers-ыг унш гинэ. Хэзээ ч ажил дээр унтахгүй. Өө, уншиж. За, ойлголоо. За, бид нар шууд ажлаа эхэллээ. There are some customers approaching. Get ready. За, юм болоо. За, be nice to me customer. За, маш гоё хувцастай байна. За, TR. За, үргэлж зөв зүйлийг хийгээрэй. Тэгээд за, цэвэрлэгээ чиний өөрийн чинь дур. За, энэ шөнийн ажил. За, ер нь тэгэл үхэх мөх гэх нэг юм бичиж. За, эхний ажил. Юу юм бол? Customer. Hey, could I like it? За, нэг юуны онгоцны билет захиалъя гинэ. За, ойлголоо. За, бид нар 136 дугаар таныг аваачъя. За, мөнгө аваад. Cash, cash. За, мөнгө ийш нь хийгээрэй. За, баярлалаа. Гожо? За, юу байна да? За. За, нэг онгоцны билет юу захиалъя. За, ойлголоо. 110 136 доллар болно. За. За, ойлголоо. Нэг суудал шүү. За, thanks. За, баярлалаа. За, Гожо гинэ. Ой ой ой. За, нэг онгоцны билет захиалъя. 136 доллар гоё. За. За, баярлалаа. Шотгон мотгон байгаа энэ одоо ямар сонин юм бэ? Assault Rifle mifle. За, ингэ явбал. За, одоо ингэх юм уу те? За. За, миний. За. За. За, ингээд нислэг рүүгээ ороорой.. Бичлэг шалгаад өгөөч ээ. Аа, биш. За. За, сайхан эсэрээ. За, та за. За, ойлголоо. За, баярлалаа. За, сайхан эсэрээ. За, энэ Гожо бараг болохгүй байхаа гэж орж ирээд байгаа юм. За, миний энийг суудлыг шалгаад өгөөч юм. За. Сайхан эсэрээ. 28 секунд гэнэ юу вэ? What? 16 15 секундын дараа нисэх юм байх даа. А, хоёулаа нисэх чинь юм байна. За, ингээд нэг хаалга онгойлгоод. Үгүй яри өөрсдөө удирдах юм байна. За, хөрлөө дөө. За, хөөрчлөө. За. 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 Аа, та нар бүгдээрээ юу үсээ зүүцгээгээрэй. Та нар хэрвээ үзэж байвал юунаас юм даа биш, юу шидэж юу? Шид. Онда. Тэгц гүүх тавч байдгүй юм энэ ч одоо ямар. Плин чипс. Ой, чи чипс чипс өвөлдөө энэ чинь энд байна. Энд манай гангстер ундаа захисан байна. The drink. За, баярлалаа. За. За. Оо. Оо. За, болоо. Бид хоёр одоо тэгээд онгоцны үйлчлэгч юм уу те? Оо. За, ингээд юмнуудыг сэвэрлээрээ. Please don't worry. За, 100% бид нар safe нэ. Сая гадаа нэг аймар юу яасан? Цочоох гээд ах шиг байна даа. Цочооно гэсэн штэ нэрээ. Гадаа бороо юм. Бид нар гадаа. Passenger. Request. За, бид нар шуурган дотор ороод ирлээ. За. Юу болгоч юу? А, энд байна. Хоёулаа суухан байна, хоёулаа суухан байна өөй. We reached our destination. За, бид нар арал дээр бууна юм юу вэ? Бид нар амжилттайгаар юу нислэгээ ялаа. Нислэгээ өргөжүүлээ. За. Хэлсэнд баярлалаа гэнэ. За, дээшээ явцгаагаарай. Цар чар. За. Тэс мэта. I will. За, нэг онгоцны тасалбар авъя гэнэ. За, ойлголоо. За, 136 доллар боллоо. За, баярлалаа. Йоо, энэ ямар эвгүй ачгаа. За. За. За, би нисмээр байна за. 135 доллар боллоо. Оо, баярлалаа. Үгүй. Чамд бол туслахдаа баяртай шүү. За, би үргэлж би ч гэсэн адилхан. Би дандаа ингэж сантай 136 доллар хэсэгт. Оо, Spider-Man. За. За, надаа нэг юу ticket хэрэгтэй байна. Хоёр. За, 173 доллар болно. Цочоогоогүй л юм да одоохоор. За, баярлалаа. За, одоо дээшээ гэлс гаръя. Ер нь сураад байна шүү, сураад байна шүү. Сүүлдээ бүр эвгүй болох юм болов уу? Та нар тасалбарыг чинь яагаад вэ? За. За, надаа нэг суудлын маань шалгаад өгөөч. За, зүг байна. За, сайхан нисээрэй. За, customer тусал. Үгүй, чи биш ээ, чи биш ээ, үгүй. За, сайхан нисээрэй. За, чи нэг гоё. Чи холдоод өгөөч. За, за, сайхан нисээрэй. За, туслая нэ. За, миний тэр нэг суух суудлын маань ингээд шалгаад өгөөч. Шалгаад өгье. За, сайхан нисээрэй. Шууд. Суух билүү? Шууд одоо суuna тий. Ахиа нэг байгаа юм шүү дээ. Энэ чи одоо юу юм блэ? За, надаа миний тэр нэг юу шалгаад өгөөч. Үй. За, энэ юу байна? Энэ боломжгүй байна. Та суухгүй нэ. За, хүлээ. Агуу яагаад? За, ойлгоо. За, юу? Чи ахиа нэг шалгаад өгөөч, хараад өг. За, уучлаарай. За. За, сууя. Суугаач. За. За, суудлынхаа бүсийг бүслээрэй. Тэгээ бид нар яг одоо газраасаа хүрэх гэж байна. Шөнө дундын нислэг. За. За, welcome my abroad. За, бүгдээрээ манай онгоцонд тавтай морил. За, одоо суудлынхаа бүсийг авч болно. За, надаа нэг юу ундаа өгөөч. За, ундааг нь авъя. За. Суудал муудлан дээгүүр нь даг. А, бүгдээрээ одоо бараг ундаа захиалж байна. За. Үгүй, ахин нэг ундаа байна. А, ундааг нь аваад өгсөн юм. Оо. За, за. За, утас дугаар. Нөө аймар хүчтэй салхи хүрч ирж гинэ. За, би та нар руу очиж байгаа шүү. Очиж байна. За, юу дууслаа гинэ юу вэ? Юу болоод байна? Энэ яг юу болох гээд байна? За, зарим үг нь ойлгогдохгүй. Маш гэсэн. Маргааштай. Сууцгаагаарай. За, суу юу вэ? Ой. Ой, ийшээ. We have reached your destination. За, бид нар газардахад бэлэн боллоо. За. За, бид нар маш аюулгүй газардлаа. За. Суусан бүх хүмүүстээ маш баярлалаа гэнэ. За, буцаад ажил руу орж. За, хоёр дахь шөнө. За, дахиад л нөгөө. За. Цагаа эхлүүл. Static. За, customers-уудаа за яг бэлэн боллоо. Би бол жоо. За, нэг юуны онгоцны ticket өгөөч гуйя. За, ойлголоо. Тань. За, гэхдээ 98 доллар болно шүү. За, баярлалаа. За, туслаарай. За, надаа нэг юу онгоцны ticket өгөөч. Please. За, окей. За, 300 доллар болно. Баяр бол. Баяр болж. Rainbow Friends гэж байна. За. Миний хамгийн эхний нислэг ээ. За, ойлголоо. Та онгоцны билет захиалах бол 136 доллар болно. Энэ юу ч хийхгүй. Зүгээр guess guess ороо бич. За, айгүй албаны сая өмнөх шөнө гарсан нэг ууртай очк айгүй хүрч ирээд бараг алах байхаа да. За. Хамгийн сүүлийн хүн биз дээ. За, хурдан байгаа учраас за сууж байгаа хүмүүсийг үнсэлцгээгээрэй. Тэгээд энэ нислэг гоё юм гэж найдаж байна. За, та нар манай юунд тавтай морилоо. Бид та нарт маш сайн үйлчилгээ үзүүлэхийн тулд хичээж байна. Ганц л ундаа биш үү энэ ч. За, бусад нь бүгдээрээ чипс. Воу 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 воу. Нислэгийн баг. Тэр бидний эрчим хүч дуусч байна. Юу болоод байна вэ? За, сайн ажил. За, бидний юу буцаад өрөөд ирлээ. Өрхөн зуурын садлын сонолтой. За, 10 минут, 15 минутын дараа. Оо, тэр нөгөө нэг ууртай яач гэж Үх мө бич. Үх мө бич. За. За, нислэг. За, нэг хөдөлгүүр маань эвдэрсэн тул за. Нэг арал дээр за окей. За сууцгаагаарай гэнэ. Суу ёо. Ээ. За маш хүчтэй дэлбэрэлт бол. Би арал дээр унтсан. За 50 50 50 50. За бид ингээд услан газар тийлээ за. Бид амьд. Энэ ч муу шүү. Бидэнд тусламж хэрэгтэй байна. За. Хаалга нь нүдсэн. Хүн байна уу? Энд ямар нэгэн хүн байна уу? Гуй, бид нарт ямар нэгэн тусламж хэрэгтэй байна. За энэ дотор утас байгаа хаа би. За тэднэрийн утсыг ашиглаад тэгээд энд утас байна. Утсыг ашиглаад тэгээд цагдаа нар руу эргэнэ. За алдаж байна. За энэ за байж та энэ цагдаагийн дугаар яасан бэ гэсэн. За бид нарт туслаарай гуй. Бид нар маш ослын газар тийсэн гэсэн чинь. А бид нар та нар руу тусламж явууллаа. Воу воу воу. Оо за байж та ой. Энэ цагдаа нарыг иртэл 50 54 секунд амьд гар гэнэ. Үгүй энэ чи ойртоод байна штэ. Яа! Үу яа яа. Бариад авсан яа. No. За ямар ч За за. За цагдаа нар ирсэн surrender. Би гараа өргөх. Энэ тэгээд үүрсэн байдалтай байна. Нэг үүрсэн байдалтай л. За энэ удаагийн бичлэг нэг иймэрхүү байлаа. За бичлэгээ дуустал нь үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэрийг төгсгөлийг нь та нар өөрсдөө үзчихээрэй за юу. За тэгээд энэ бичлэг нэг иймэрхүү байлаа. За sub болон like аа дарсанд үнэхээр их баярлалаа. Юу хийсэн юм ороод ирээ. За. За энэ бичлэг нэг иймэрхүү байлаа. За баяртай..